Нийтийн тээврийн салбарт нийтдээ 1200 орчим автобус байгаа. За үүнээс 1000 орчим нь өдөр тутамд үйлчлэгэнд явж байна. За манай улсын хувьд ажил эхлэх цаг бол тарах цагуудад нийтийн тээврээр үйлчлүүлэх иргэдийн тоо эрс нэмэгдгээ. За үүнээс үүдэн иргэдийн халдвар хамгааллын тэглэм алдагдчихж байна. Ковид цар тахлын үед бол ариутгал цэвэрлэгээ халдваргүйчлэлтийг бол тогтмол хийж байгаа. Өдөрт нэг бүтэн одоо цэвэрлэгээ дээрээс нь 2-3 удаагийн халдваргүйчлэлт болон шугам замдны цэвэрлэгээ үйлчлэгийг ингээд тогтмол бол хийгдэж явж байгаа. За хүн хоорондын зай бариулахад нэг автобусанд 15-аас 25 хүн зорчижээч бол хүн хоорондын зайг бариулах юм нөхцөл боломж бол үүсэж байгаа. Тэгэхэд өндөржүүлсэн бэлэн байдлын хугацаа эхлэх хугацаанд бол 300 мянган орчим одоо иргэд нийтийн тээврээр бол үйлчлүүлжсэн бол одоо 9 сард бол сургууль цэцэрлэг орлоо. За аж ахуйн нэгжүүд бол үд хаалга нээлээ. Бүгд одоо хэвийн горомдо одоо шилжээд ингээи ажиллахаар бол тийн зорчигч урсгал бол эрс нэмэгдсэн юм юу таага. Тэгэхээр энэ эрс нэмэгдсэн юм юунд бол хүн хоорондын зайг бариулахын тулд нийтийн тээврийн салбарт магадгүй 1000 гаруй юм нийтийн тээврийн хэрэгсэл одоо шаардлагатай байна гэсэн юм татсан судалгаа гарсан байна. Нийтийн тээврийн үйлчлэгэнд явж байгаа автобуснуудаас хамгийн хол чиглэлд явдаг автобусны ачаал их байдаг байна. За учир нь хүн буухаасаа илүүтэйгээр нэмэгдэж суусараад нөгөө хүн хоорондын зай барих асуудал алдагддаг байна. За хэр их суун тэр хэрээр автобуснд агаар дутагдаж хүн бүрт эрсдэл үүсэж байна. Тэгээд нэг олон жил явсан нөгөө утаа адахгүй ихтэй юм автобусны зөндөө суугаад явж явах зөндөө таарлагдах штэ. Бид нэрийг сайжруулмаар тэр явсан жил мөлээр одоо юу гэн хяналтаа сайжруулад арай шинэ автобуснууд, цэвэрхэн шинэ тохлог автобуснууд тэгээд хугацаанд бас хугацаанда явж ямаар байна. А нэг сайнгүй л гэж боддог шүү дээ. Дотор гарын цэвэрлэл бохирдлт хаас шараа ихтэй. Тэгээд энэ ялангуяа ковид үед бол тэрийгэ сайжруулмаар доторх арын цэвэрлэл сайжруулмаар санагдаж байна. За мэдээж бас сэтгэл хөдлөл хэмжээнд бол биш. Ерөнхийдөө ихвчлэн бохир байдаг. Тэгээд урагдаж норсон байдал бол хэлбэг байдаг. Гэрн бол бүр хотын зах руу явах тусмал автобус бүр илүү муу юм шиг санагдаад байдаг шүү дээ. Шинэ ямар их дуу чимээ гардаг, баг дундуура тасрах гадаа юм шиг заримдаа тийм айдас бол байдаг. Нийх хүмүүс ороо суугаад тав тух жоохон муутай. Одоо энэ ковидын үед бол ялангуяа ирүүн цэврийг чинь маш сайн хангах хэрэгтэй шүү. Халдвар хамгааллын дэглэм баримтлахын тулд нэг нийтийн хэрэгсэл 15-аас 20 зорчих суух ёстой. За үүгээр тооцож үзвэл 1500 орчим автобус нэмж үйлчлэгэнд явуулж байж хүн хоорондын зай барих халдвар хамгааллын дэглэм бариулах боломжтой болох юм аа. За мөн төгжрлийн асуудлаас болоод нормын дагуу явах хариуцгал халдваргүйжүүлэлт хийх норм алдагдах зэрэг асуудлууд үүссээр байна.